За, манай юу лэх вэ? А, гэрлээ тодруулах гэсэн. А, болоо. Та манай бичлэгэнд орох боломжтой боллоо. Юу юм бичлэг лээ? Энэ таны үйлчлэг авч байгаа гэсэн юм бичлэг бодит хийж байгаа. Биш, биш. Танд бэлэг өгнө шүү. А, болно л. Машин орж орчих. За, гэрэл нь яасан бэлээ? А, миний нэг гэрэл шатчаад байгаа маа. Дээрээс нь нэг үлээ жоохон тусгалаа тод болохгүй юм харахгүй. Болоо. Манай GP-ний тод тусалтай сайн чанарын LED лампнууд байгаа. Усны хамгаалттай. Жил 6 сарын баталгаатай. Тэрийг ямар тал тавиулаад үзье та. Тэгээд би тань часан тал дээрсэн тавиад үзье. Компьютер согч. За, наа чи нөгөө дээд ламп нь хүн үү? Мөн манай үйлдвэр яг нэрийн ламп. Лампных нь давуу талууд нь яг юу юу юм бол? IP68 буюу ус шороо тоосны хамгаалттай байгаа. Тэгээд дээрээс нь 18 сарын баталгаатай байгаа. Одоо байгаа хуучнаас нь бол 2 дахь хамаагүй сайжирч гэсэн. Энэ манай гэрлийн хэмжлэг багж байгаа. Одоо энэ хуучин энгийн шар дээр нь болохоор ингээд 40 метр сайжирч гэсэн. Манай тод LED дээр болохоор ингээд зүүн 87 сайжирч гэсэн. Ер нь бол хоёр дахь илүү сайн тусч гэсэн үг шүү дээ. Одоо таных нөгөө тусгал нь зүүн талын доор, баруун талын дээр байгаа шүү дээ. Яг гэх нөгөө зүүн тал нь юудас ичээж жолооч гялбахгүй гэсэн чинь Монголын нөхцөлийг ингэж зүүн талын жоохон даас дарж өгдөг гэсэн үг шүү. Танийх одоо нөгөө нэг зүүн талын өндөр, баруун доошоо аялал байсан юм шүү дээ. Энэ нөгөө Япон стандартаараа хийгдсэн технологи юм гэсэн үг. Энэ болохоор нөгөө нэг жолооч тал жолоочийн үзэгдэх орчинд айгүй бүдгэрж өгдөг гэх юм уу. Ашигтай тусгал өгөх хэсэг дээр айгүй бүдгэрж өгдөг гэсэн. Одоо тэр саатлах нь машин гэхэд нөгөө нэг зүүн доошоо, баруун доошоо аялал байсан юм шүү дээ. Энэ нэг юм тийм Монголыг зөв гэсэн үг шүү. Яг тийм зөв хэлбэлт олох юм бол одоо ашигтай тусгалыг хийж үзэгдэх орчинд тодорч өгөх шүү. Тэгэхээр нөгөө хэлбэлтээ зөв болгох шаардлагатай гэсэн. Энэ хэрэгтэй. За, тусгал хэлбэлтээ зөв болгуулж идөө тагаахаар. Тэгэхгүй бол ерөөсө болохгүй юм шиг. A few moments later. За, уцш. За, стак баярлалаа. За, баярлалаа. За, дараа дахиад хийж үзүүлнэ. Ийм LED ламптай болохыг хүсэх юм бол 10 жил үйл ажиллагаа явуулж байгаа чанартай, баталгаатай газар үйлчлэх хүсвэл манай байгууллага боловсрол залгаарай. Симбиот гэрэл.